Сайн төрийн албаны албан агшийн ёс зүйн тухай хуулийн төслийг дэмжиж байгаа юм аа. Гэхдээ бас хэд хэд асуудал байна энд бас асуух. Төрийн албан агшдыг ялгуурлан гадардаг, намын харьяалаар халддаг. Чадваргүй болсон чинь нэр соёлдог тийм асуудлууд их байна гэдэг. Энэ талаар одоо ямар арга барилтай ажиллаж байна, хариуцлага тосч байгаа юу? Ялангуяа орон нутгад байгаа нь. Аймаг сумын төвшөнд. Чадвардаг болсон гүшүүд халддаг, сая бачаарлаг шинэ асуудгаар тэднийг хамгаалдаг хуулийн төсөл байна уу? Дараа нэг чадваргүй улсад очичдаг, ёс зүйгүй, харьцааны соёлгүй тийм улсад очичдаг ийм асуудал байж байгаа. За нөгөө талаар энэ төрийн албан агшийн ёсын дүрм ярээсээ хэрэгжихгүй. Хэрэгжүүлдэггүй. Ёсыг ноцоогоо зөрчдөг асуудал байж байна. Төрийн сүлдний өмнө ёсын ноцтой алдаа гаргасан улсууд ч байж байгаа. Би цандаа хөргүүлсэн. Одоогөр л арах гэмж аваагүй байж байгаа. Гэтэл тэнд төрийн нэр хүндийг дордуулсан аймаг сумда нэр хүндиг уулсч байж байна. Энэ тал дээр ямар арга хэмж авч байна? Сая одоо төрийн албанд 1080 хүн одоо төрийн албаны шалгалт өгөөгөөр томилогдсон биз дээ. За хөдөөд энэ улсууд халагддаг шүү дарга. Ажилла хийж л байгаа. За нөгөө талаар энэ төрийн үйлчилгээний албан агш сургууль цэцэрлэг энд ямар ч ур шадваргүй боловсралгүй улсууд энэ мандайлах чадваргүй улсууд тавигчад байна. Төрийн албаны шалган тэнс улсууд орж чадахгүй байна. Энэ тал дээр анхаарахгүй ялангуяа эмнэлгийн салбарт бол мэрэгжлийн мэдлэгтэй тухайн салбартаа хөндлөгддөг эмч ажилтан хөндлөлдөг хүнийг тавихгүй бол за намын хар яллаар хүн давчдаг нөгөө төхөн ур шадваргүй нарийн мэрэгжлийн юм эзэмш одоо шаардлага тавьж чаддаг уусуу томилогчод байна. Энэ асуудал дээр бас одоо эрүүл мэнд боловсролын салбар дээр одоо ямар бодлого баримтлж байна? Цаашдаа энэ тал дээр хуулийн төсөл дээр бас юу оруулах уу? За энэ төрийн албан агшийн алдаа дутагдал гэдэг зүйл ярьж байна. Гол нь ямар алдаа дутагдал, ноцтой алдаа дутагдал байна вэ? Хуулийн байгуулгаар шалгагдж байгаа нь байна уу? Нөгөө талаар энэ ажлаас намын харьяалаар ялгуурхан гадуурх тийм юмараа халтчаад тэгээд их хэмжээний эдэн засгийн хохирол учруулж байгаа асууч байж байна. Нөгөөдгийн зардлын эргэн төлдөг, төрөөс төлдөг ийм асуудал байж байна. Энэ тал дээр одоо тодорхой тоо байна уу? Тэнд талаас асууя. За төрийн албаны зөвлөлийн гишүүд идэрч лөө 92. За бэсэн гишүүний асуултанд хариулъя. А таны яриад байгаатай бол санал нэг байна. Тэгвэл бид нар энийг ганцхан ёс зүйн хуулиар бол бүх ярьж байгаа асуудлыг чинь зохицуулахгүй. Энэ нэг суур зохицуултын нэг болно гэдгийг дахиад хэлэх байна. Дөрөв хууль санаачлагч гишүүн хэлнэлээ. За энэ хуулийн 8 дугаар зүйл дээр төрийн албан хаагчид тавих ёс зүйн нийтлэг шаардлага гэд дотор нь таны ярьж байгаа энэ яс үндэс угсаа хөрөнгө чинээ шашин шүтлэг үзэл бодол боловсрал эрүүл мэндийн байдал бэлгийн хандлагаар нь ялгуурлан гадуурхгүй гэсэн энэ суур зарчим нь явж байгаа. За энэнтэй холбогдлолтой өргөдөл гомдол ирж байгаа юу ирж байгаа. А энийг бол бид нар ёс зүйн зөрчлөөс хальсан энэ зөрчлийг бол хууль хяналтын байгууллагт нь шилжүүлж байгаа. Заавал энд одоо тодорхой жишээ дурдах шаардлагагүй байх. Захаас нь одоо эрүү үсгэгдээ шалгагдаа шийдэгдээ явсан чим би шат шатандаа хариуцлага тооцоод ингээ явсан юм би. Энэ ялгуурладаг асуудал нэгэнт ярьж байгаа учраас энийг намууд сонгогдод томилогдсон улсын их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд энэ төрийн албаны төрийн жинхэнэ албаагчийн томилгоонд илт оролцдог
энэ юм чинь арилаагүй байгаа учраас энэ асуудал яваад байгаа шүү. Энэ бол бүр ил тод байгаа их хурлын гишүүнээр сонгогдсонгуудаа сумын цэцэрлэг сургуулийн цэвэрлэгчийг хүртэл тэрийг томил энийг томил гэдэг чиглэл өгдөг. Иннээс ч болж энэ яваад байгаа. Тэгэхээр тэр намуудын тухай хувьд бас өөрчлөлт орохоор энэ цэцэрэг баха. За, ёс зүйн дүрм хэрэгжихгүй байна гэж байна. Энэ бол тухайн байгууллагыг удирдах байгаа ёс зүйн зөвлөлтөд холбоотой болохоос учраас нийтээр нь ингэж харлуулж болохгүй. Манайх бол одоо энэ 19 онд энэ бүрэлдэхүүн байгуулагдсанаас хойш энэ ёс зүйн зөвлөл байгуулах асуудал нийтээр одоо жил болгон тоон өсөд ёс зүйн зөрчлүүд урд нь одоо шийдэгдэхгүй өнгөрдөг байсан бол ёс зүйн зөрчил шийдэгддэг болоод ингээд явж байгаа. За, төрийн үйлчилгээнд бол чадваргүй чансаагүй улсууд тавигдж байна, намын харьяалаар тавигдж байна гэдэг нь одоо нэгдэх асуултынхаа хариулттай ингээд хариулагдчих байхаа гэж ойлгож байна. Бид нар алдаа энэ гарч байгаа хүндрэлүүдийг зас залруулахад үнэхээр энэ хилцгэсэх асуудлаа шийдээд энэ хувьд цаашаа явхаар болвол энэ ажлын хэсэгт сонирхсон гишүүд орох байх, дээр нь мэрэгжлийн хүмүүсийн тусалцаа орно. Тэгээд энэ шийдэх харьяалал байх бүрэлдэхүүн зохион байгуулалт энэ бол тодорхой болно гэж ойлгож байна. За, баярлалаа. Аучлаараа энд төр төчрсөн хохирлттой холбоотой тоо асуулаа би одоо энд хэлье. Төрийн албан хаагчийн эрх ашгийг хамгаалж төрийн албан хаагчийн эрх ашгийг хамгаалж бид нар шийдвэрийг нь хүчингү болгосон 22 оны 14, 21 оны 30, 20 оны 14 гээд нийт 64 төрийн албан хаагчийн эрх ашгийг одоо хамгаалж үлдсэн байна. Төрийн албаны тухай хуулиараа. За, төрд учирсан хохирлын тухайд энэ дураар авирлагдаг албан тушаалтнуудын одоо үлдээж байгаа улмөр 738.7 сая төгрөг. Энэ бол шүүхийн ерөнхий зөвлөл шийдвэр гүйцэтгэлээс авж байгаа төрийн албан хаагчийг хууль усаар халсан, чөлөөлсөн, төр чөлөөлсөнтэй холбоотой төрд учирсан хохирлын тоо. Иннээс төрийн албаны зөвлөл одоо бүртгэл хөдлөөд энэ хяналт тавиад 331.7 сая төгрөгийг шүүхэд нэхэмжилчээд явж гээ. Иннээс одоо шүүхэн шийдвэр гараад төлөгдөх шатандаа 150 сая. За, 13 цаг болсон байна. За, энэ чухал асуудал хэлцэж байгаа учраас 14 цаг хүртэл зарцуулаад 14 цагт хэрцээ бүрдүүлээд чуулганы уралдааныг үргэлжлүүлнэ. Чуулган төр зарцуулна.